Saben. Zij jullie om een. Je schat er zijn des. Onze hulde zijn we nog in demichu bij nu geweest. Ah, hierbij in demichu bij ko, schaartlap ko bij juist jou dat ta, man. Onze hulde. Ah, thuisda, daar dat altijd demt. Richting ons nu. Zij jullie dat altijd dat ta, schaartlap ko mijn eigen bij. Als ik jij, die mensen staan in dat altijd nu. Hij wil tegen jou iets zeggen. Ja, dat ben ik juist zo jij nu gezegd. In dat hoogte door zijn tartaste dimt. In dimt zien tegen wie niet er. In die misschien is het nog terug dus als man als nee als man haakt het man uitdruk zijn goe naar huis goe. Uitzien doet hij jou. Ieder humusie man aarger onder hun doga. Daar zijn men geen misschien hoe hun in is het gaan praten is het. Iedereen hoeft niet eerst te houden nee. We zullen niet tegen hem zeggen. In deze uitzichtra door druk als een bij. Эдгээр хүмүүстэй бид ямар ч байсан төрөөс бүр бодлогоор урамшуулал дэмжлэг ийм юм үзүүлэх энэ өмнө үзүүлж явсан зарим туршлагууд бий сайн жишээнүүд бий энийг үргэлжлүүлэн авах шаардлагатай мөн гэж би бодож байгаа юм. Энэ утгаар нь энийг асуусан. Ягаад гэвэл энэ носкор дамжуулаад түрээслэх дэмжлэг хэлбэрийн орон сууцаар хангах ажлыг нэг мянган гарын албан хаагчдад хамруулсан да. Энэ албан хаагчид бол туулийн баяртай байгаа. Цаашдаа ч энэ хэрэгцээ маш их байдгийн юм лээ. Уг нь бол цар тахалтай тэмцэх тухай хуулийн дээр Монгол банкнаас Москвад хөрөнгө шийдэж өгөх тухай зүйл залт бол орсон юм лээ. Тэгээ энэ цаашдаа хэрэгжихүү гэж би асууж байгаа хэрвээ хэрэгжнэ гэж үзвэл одоо цаашдаа хэрэгцүүл талаас нь бас анхаарах үзэх ийм шаардлага байгаа юм болов уу гэж би бодож байна. За хоёрдугаас ер нь энэ тал хэрийн төмөрийг хараад байхад Сурманд оруулсан төмөр эргээд асдаг. Эргээд голомтлоод асдаг. За сэргэлэн сайд сэргэлэн гишүүн төдөө сэргэлэн гишүүн нэмэлт юм байна. Тэр юу гэж хэлэх гэж байна вэ гэхлээр вакцины жуултын ажлыг орон нутгад бас давхар хийх нь зүйтэй юм болов. Тэгэхгүй л эргээд л одоо энэ тэндээс ахад голомтууд шин шин голомтууд эсвэл унтраасан голомт дахин асдаг ийм байдал үүсэхгүй гэсэн ийм болгоомжтой байна. За 3 дугаарт би таны нэрээр болон Энхол цайдын нэрээр Дорнот аймгийн онцгой комисс эмнэлгийн байгууллагад нэн шаардлагатай байгаа материал хэрэгслийн тусламжийн талаар хүсэлт албан бичгээр хүргүүлсэн байгаа. Одоогөр хариу аваагүй гэхдээ та бүхэн минь энэ дээр онцгой анхаарал хийж өгөөш гэдэг ийм хүсэлтийг тавьж байна. Баярлалаа. За амар сайхан сайд. Эрүүл мэндийн салбар цагдаа онцгой хилгайл мэрэгжлийн албаныгаа цар тахалтай тэнцэж байгаа салбарын ажилтан албан хаагчдад дэмжлэг үзүүлэх, цалин урамшуул, илүү цагийн мөнгөний нэмэгдүүлэх, замун унаа үнснийх нь хоол хүнснийх нь зардлыг шийдвэрлэх ажлууд тасралтгүй хийгдэх ёстой. Энэ тал дээр бас хөрөнгө мөнгөтэй холбоотой асуудлуудыг засгийн газар Улсын онцгой комисс тухай бүрэн шийдээд явж байгаа. За цаашдаа ч гэсэн одоо эрүүл мэндийн салбарынхны яг одоо өөрсдийнх нь үрч байгаа ачаат одоо хүч хөдөлмөрийн үнэлэх ийм зайлшгүй шаардлагууд бас байна. Авч байгаа цалин үлс нь хаанаа ч өрөхгүй байна. Жишээ нь өнөөдөр бол одоо манай эрүүл мэндийн эмнэлэгт ажиллаж байгаа сувлэгчид бол бас авч байгаа цалин дунджаар үндсэн цалин 550,000 байдаг. За засгийн газар Улсын онцгой комиссоос өмнө тодорхой урамшууллын асуудлуудыг шийдвэрлэж байсан. За хамгийн сүүлд 3 дугаар сард бол 2-3 чудагийн шийдвэрээр илүү цагийн зардлыг шийдвэрлсэн. Одоо бас урамшуулал энэ салбарт ажиллаж байгаа ажилтай холбоогч татдаг төдийгүй нийт салбарынхны энэ ковидтэй тэмцэж байгаа албаныхны бас ар гэрийн асуудлууд за цалин хангамжийн урамшууллын асуудлуудыг шийдвэрлэхтэй холбоотой судалгаа тооцоонууд хийгдэж байгаа. Ойхоор талхэрийн түмрээс урьдчилан сэргийлэх шаардлагатай байгаа. За эргүүл хамгаалтын ажлууд хийгдэж байгаа. За энэ дээр одоо бас онцгой байдлын ерөнхий газрын холбогдох байгууллагууд хугаар төлөвлөгөөний дагуу хяналтаа хий тавьж ажиллаж байгаа. За таны ирсэн хүсэлтийг манай ажлын албаныхан бас судалж байгаа. Албаны шугамар хариугийн өгч шийдвэрлэх ажлууд хийгдэнэ.